Танай компанийн хувьд 2007 оноос хойш Blue Gold бол үйл ажиллагаагаа эхлүүлсэн ба. За ерөнхийдөө сүүлийн жилүүдэд харах юм бол борлуулалтын хувьд ямархуу өөрчлөлттэй байсан бэ? За 2007 оноос өнөөдрийн хүртэл ер нь борлуулалтын үйл ажиллагаа маш хэвээр явагдаж байгаа. Дотооддоо эзэлж байгаа цэвэр усны хэмжээ маань бас жилээс жилд өсөж байна. За 21 онд бид нар болонтой ус болон жижиг савлгааны ус маань нийлээд Монголын дотоодын зах зээлийн эзлэх хүн байна. 17 байсан. За одоогийн байдлаар бол ерөнхийдөө 21 болоод өссөн байдалтай. Жил болгон ер нь бол хэрцэнгүй өссөн үзүүлэлттэй явж байгаа. Ерөнхийдөө борлуулалтаас харж байхад яг ямар одоо бүтээгдэхүүний ерөнхийдөө борлуулалт илүү хамгаалж ах шиг байна. Ер нь бол болонтой усыг бол манай ард хүмүүс нийлээд төлхөө хэрэгэлдэг шүү дээ. За манай компанич бас байгалийн эрдэс тус гэдгээр бас хүмүүстэй танигдсан учраас ер нь бол брэнд тий ашигладаг брэнд гэдэг утгаараа ер нь бол болонтоос бол дийлэх орлуулт хийгдэлж байгаа. За мөн дээрээс нь компаниуд тендер нийлүүлэгч компаниуд жил болгон тендерт орж тендерийн усаа нийлүүлж гэж болж байгаа. А мөн жижиглэн болон эсвэл шийдлүүрүүд их борлуулалтыг хийж явж байгаа да. Аа сүүлийн үед ерөөхдөө гаргасан шинэ бүтээгдэхүүнүүд байгаа юу? Зах зээл нэвтрүүлсэн. Аа яг одоогийн нөхцөл байдал дээр бол зах зээл нэвтрүүлсэн шинэ бүтээгдэхүүн бол байхгүй байна. Аа бидний стратеги хурд хугацааны төлөвлөлтөнд бол ер нь бол тусагдсан байгаа. Шинэ бүтээгдэхүүн энэ дээр бас төсөл бас хэрэгжиж явж байгаа гэсэн. За үүнээс гадна өрсөлдөөн талаас асуумаар л ерөөхдөө зах зээлд бас усны чиглэлд ажиллагаа явуулж байгаа маш олон компаниуд байгаа. Яг энэ дунд ерөөхдөө зах зээлийн өрсөлдөөнийг таас хэрхэн харж байна? Ер нь бол голлог бүтээгдэхүүнүүд ер нь их маш их өрсөлдөлтөй явагдаж байна. Тий, одоо Монголын бас топ компаниуд байна шүү дээ. Bit байна, Apple байна, MSS байна. Хэвчлэн компаниуд явж байгаа. Тэгэхээр яг хуу манай компанийн хувьд бол тасралтгүй ажиллагаа явуулж байгаа ч гэсэн бас хүчин чадлын хувьд бас эдгээр компаниудаас бас харьцангуй бага. Тий, тэгэхээр өдөрт гарч байгаа нэр төрлийн тоо ширхэгийн хэмжээ бол ер нь бага гэсэн үг байхгүй юу? Хүчин чадлын одоо жишээл өдөрт хитэн одоо бас үлдэрч манай үйлдвэрийн яг хүчин чадал бол одоо 8 тонн болон болон жижиг савлгаатай бүтээгдэхүүнийхээ нийт гарцыг тооцоход 8 тонн 8 метр куб усыг үйлдвэрлэж гаргаж байгаа гэсэн. Тоног төхөөр хэмжээ үед ерөөхдөө хамгийн сүүлийн үед шинжилэл хийгдсэн байгаа юу? Ерөөхдөө олон улсын стандартыг хэр нийцүүлэн ажиллаж байгаа бол? Ер нь бол манай үйлдвэр турк ер нь болонтой савлгац гол машин маань шугам маань одоо юм цогц лай маань турк болсон юм. Тийм таван төхөөрөмжөөр бид нар бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Аа дээрэс нь энэ жил нөгөө үйлдвэрлэхийн хүчин чадлыг нэмэгдүүлэхийн тулд хий хангамж хэсгээ сайжруулсан. Өндөр даралтын компрессорыг ер нь бид ашиглалтанд оруулад ер нь дууссан үйл ажиллагаа хэвээр явж байгаа. Аа ингэснээрээ бидний үйлдвэрлэлийн өдрийн гарц маань ер нь 20% өснө гэсэн тооцоолол ер нь бол үйлдвэрлж байгаа да. Үргэлжлүүлээд ерөөхдөө бас чанар стандартын хувьд асуумаар л да. Маш олон одоо бүтээгдэхүүнээ зах зээлд байгаа. Яг үүнтэй холбоотойгоор ерөөхдөө энэ усыг цэвэршүүлэх чиглэлээр ерөөхдөө ямар стандарт баримтлал ажиллаж байна? Ерөөхдөө энэ үйлдвэрлэгч компаниуд бас яг стандарт хувьд яг ямар зүйл дээр илүү анхаарлаа хандах хэрэгтэй шүү. Манай үйлдвэрийн давуу тал бол одоо нөгөө усны ундраг дээр агарын бохирдлого, хөрсний бохирдлого, газрын 110 метрийн гүнээс байгалийн эрдэс тусыг эрдэсийг нь хөндлөгөөгөр хийм болон физикийн одоо нэг олон улсын ус ундны усны стандартад нийцсэн цохимжтой хүний бид 100% шингэдэг гэдгээр маш давадалтай. Тэ. Стандартын хувьд олон улсын одоо шин одоо стандартуудыг илүү нэвтрүүлэх, нутгшуулах боломж байна уу? Ер нь бол бүрэн боломжтой. Цаг хугацааны л асуудал байгаа. Манайх бол одоо ISO 9001 стандартыг нэвтрүүлсэн байна. За. Тэгэхээр ерөнхийдөө манай одоо статистик сүүлийн үеийн статистик мэдээллүүдийг аваад үзэх юм бол ерөнхийдөө усны 100 одоо импортыг бол нэлийн одоо импорт ус бол нэлийн дэлгэх хувийг бол эзэлж байгаа шиг харагдаж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө ер нь энэ усны импортыг илүү одоо дотоодоосоо бүрэн хангах боломж байгаа гэж харж байна таны хувьд. Тийм шүү дээ. Ер нь бол унтныхаа усыг дотоодоо бүрэн хангах боломж бий. Энхийн тулд нөгөө дэвшилтэл технологиудыг аль болох төлхөө нэвтрүүлэх хэрэгтэй байна. А дээрэс нь үйлдвэрлэлийн бүтээмжүүдийг маш сайн сайжруулах хэрэгтэй байна. Чанар аюулгүй байдал талаасаа бас маш сайн анхаарах ёстой. Ана чанарын бодлого гэж зүйл байна шүү дээ, тийм ээ. За мэдээч хэрэг бас үйлдвэрлэгчдийн хувьд одоо усыг тээвэрлэх, хадгалах гормийн хувьд бас нэлээд анхаарал татчихсан шүү дээ. Яг энэ дээр ямар стандартууд өмөрдөж ажиллаж байгаа вэ? За энэ дээр
За нэгдүгээр дагуулгын стандарт гэж бидэг. За мөн тээвэрлэлтийн стандарт гэж байдаг. Ачаа тээвэрлэлтийн стандарт гэж байдаг. Агуулгын стандарт бол одоо нөгөө шингэн хүнсэн дээр бол нарны туяа тусахгүйгээр тийм тодорхой юм температур заасан тийм сэрүүн тохиромжтой агуулгад бол ер нь хадгалаа гэж заасан байгаа байхгүй. Энэ л өөрөө нөгөө агуулгын стандарт бол явж байгаа. За шаардлага юм бол үрэлтийн стандарт гэж байна тий. Их мэтчлээ стандарт бол бий. Тэгэхээр импортоос гадна ерөөдөө манай Монгол улс усаа одоо олон улс гарах буюу экспортлох боломж өрнө бол байт юм болов. За яг цэвэр усыг бол яг одоогор би сайн мэддэггүй байна. Ер нь бол боломж байгаа гэж хардаг. А яг хо жуус, сундаа жуус бол гарч байсан тохиолдууд байгаа шүү дээ. Тэгээд гадагш шахаа экспортлоод гарч ирсэн тохиолдууд байгаа. А цэвэр ус бол ер нь бол боломжтой. Ер нь бол одоо нэг олон улсын стандарт нийцүүлээд тэр болгонд нь ингээд баттгаад гаргачих юм бол бид нар бол гадагш шахаа экспортлох боломжтой гэж би энэ харж байна л да. Тэгэхээр олон улсыг ерөөдөө сайн жишээг аваад үзэх юм бол үндний усыг ерөөдөө ач холбогдолтой гэдэг утгаараа одоо төрөөсөн юм уу засгийн газраас маш сайн дэмжиж өгдөг зохицуултууд байдаг. Энэ чиглэлээр манай Монгол улсын хувьд ямар нэгж харж байна? Яг нөгөө төр засгийн хувьд бол одоо ерөнхийдөө зарлаг гарсан байгаа шүү дээ тий. Одоо хүнсний хувьсгал гэж явж байна. За дээрэс нь хүнс үйлдвэрлэлийн тоор төхөөрөмжийн одоо гайлийн татварыг тэгэлж өгсөн. За энэ утгаараа бид нөгөө шинэ том төхөөрөмж үйлдвэртэй нэвтрүүлж үйл ажиллагаагаа чарт хэмээн явж явахын тулд бас энэ дээр бас нэг юм дөхөм одоо юм маш сайн зүйл болсон гэж би харж байгаа байхгүй. Ерөөдөө үргэлжлүүлээд харах юм бол компанийн үйл ажиллагааны хувьд аваад үзвэл хүний нөөцийн одоо асуудлууд яг хэр байна? Хүний нөөцийн яг тодорхой байдал тал дээр манайх маш сайн байгаа. Манайх нөгөө ажилчдынхаа тодорхой ажиллах тал дээр маш сайн анхаардаг. Итгэвчүүлэх зүйлүүд маш олон зүйлүүд бий. Тийм. За мэдээж хэрэг бас Монгол улсын хувьд ашигт малтмлын ерөөдөө ариун нөөцтэй гэдгээр алтартай. Тэгэхээр танай компанийн хувьд одоо савлсан усны эрсдлийн одоо шинжилгээ ч юм уу тусгай одоо энэ эрсдлийн шинжилгээ хэр одоо тогтмол хийж байгаа бол бид нар бол дотоодын өөрсдөө үйлдвэртэй лабораторитой байгаа. За нөгөө эрсдлийг нь хөндлөлгүйгээр бид нар нөгөө бүтээгдэхүүн гаргаж байгаа учраас айлуулах 72 цаг тутамд хяналттай явагдаж байгаа. Мөн дээрээс нь манайх чинь налахт үүрэгт хаяалт гэдэг байхгүй манай үйлдвэр маань. Тэгэхээр налахын мэрэгжлийн хяналтын лабораторид ер нь бол удирлалтаа сартаа ер нь бол үндснийхад хийж өгөхөд явцдаг байна. За үндэс гаднаас ерөөхдөө нэг удаагийн хуванцар тэр дундаа ерөөхдөө савлсан ус байгаль орчинд ерөөхдөө үзүүлэх нөлөөллийн талаар компаниудаас нэлийн хасан харж ажиллаж байгаа. Энэ чиглэлээр ерөөхдөө бас ерөөхдөө нийгмийн одоо доктортой байдлыг дэмжих гэдэг юм уу? Энэ чиглэлээр танай компани юу яг юун дээр илүү харж ажиллаж байна? Манайх бол яг энэ ПЭТ буюу энэ хуванцар бэлтцийг дахин боловсруулах үйлдвэртэй гэрээт юм. Ажилладаг. Сар заасан хугацаанд антиг ирж хүрэлцээч манай үйлдвэрээс одоо нөгөө түүхийдээ авдаг гэсэн үг байхгүй. Одоо яг нөгөө үйлдвэрээс гарсан акт хорогдол маань тэнд хадагдагдчихад грэд компани маань дахин боловсруулах үйлдвэр маань ирээд авдаг гэсэн үг. Тэгэхээр байгаль орчин талтай бол бид ямар нэгэн байдлаар тийм сөрөг нөлөө үйл ажиллагаа явуулдаг юм гэсэн үг. Тэгэхээр компани бас ирэх одоо дунд болон урт хугацааныхан зорилтыг асуумаар байна л да. Ерөөдөө ойрын болон одоо төлөвлөгөөнийхэн талаар. За манай ойрын төлөвлөгөө бол одоо бид нэг бодлол талаас уу шилэн савлгааны шугамыг ер нь бол нэвтрүүлэх гээд ер нь зорж байгаа. Төслийн ажил маань явагдаж байгаа. Тэгэхээр эхний ээлжинд энэ төслийг хэрэгжүүлээд давхал бас нэг хэрэгтэй байна да.